За баярлалаа. Тэгэхээр төрийн зарим хяналтчлалтыг зогсоох тухай хуулийн төсөл ороод ирч хэд байгаа юм л да. Үзэл баримтлалын хүрээнд судалж үзсэн бид үнэхээр энэ бас амаргүй цаг үед төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх, хөгжлийг хязгаарлаж байгаа хүчин зүйлсүүдэд бууруулах, оновчтой боловсронгуй болох талын асуудлыг хийх ёстой, энийг дэмжиж байна. Бизнесийн буюу баялаг бүтээгчдээр очиж байгаа энэ төрийн хяналт чадгалтын дарамтыг бид бууруулах ёстой, зөв, энийг хийх ёстой. Гэхдээ зогсооно гэдэг үг чинь ер нь өөрөө онцгой үг юм уу? Нийгмийн энэ мараал юу гэж хүлээж авах вэ? Зөв оновчтой болох тухай л ярих ёстой. Та хэдийн ярьж байгаа асуудал бол төрийн байгууллагууд давхардаж очиж бизнесийн байгууллагууд дээр хяналт чадгалт хийж байна гэж байна. Тэгвэл хуулиндаа тэр давхардуулаад байгаа заалтаа зохицуулчих л да. Нэг жил заавал төлөвлөгөөд хяналт чадгалт хийхээр хуулинд заалт байна гэдэг нь тэгвэл 3 жилд нэг хийдгээр итер гэдэг юм уу, ийм зохицуултаад хийлдэ. Заавал зогсоодгоор хийгээд байгаа нь ямар учиртай? Цаан чин нийгмийн чин мараал эвдэрнэ шүү дээ. Тэгээ эргээд энэ иргэд чинь ямар аюултай нөхцөл байдал, үндэсний чи аюулгүй байдал юу ирэх юм? Үр дагавраа бид юуг тооцож байгаа юм? Магадгүй би та хэдийн ярьж байгаа тэр технологийн хяналтыг бол нэмэгдүүлэх ёстой, үнэн. Тэрүүгээр бид олон асуудлуудаа зөв шийдэх ёстой. Дээр нь тэр хяналтын байгууллагууд зөвлөн туслах чиглэлийн үйлчилгээ стандарт хангуулахад чиглэгдсэн тэр арга зүйн зөвлөм чиглэлийнхээ ямыг нэмэгдүүлэх асуудлаа харин энэ хуулийн дотроо найруулгаар нь оруулаад ирэлдэв. Энэ л бидний зорилго байгаад байна шүү дээ. Тэрнээс биш зогсоох тухай асуудал биш шүү дээ, яг нарийн дээр. Явж явж эн чин 3 жилийн дараа үндэсний гэсэн тийм стандарт баталгаажалт энэ бүх юм алдагдацсан нэг тийм сонин цаг үетэй нүүр тулах гэж байна шүү дээ. Тийм л дүр зүрэх харагдах гэж байна. Ийм эмнэлгийн хэрэгслийн тухай асуудал, барилгын үйлдвэрлэл угсралтын ажил, энэ байгаль орчны тухай асуудлууд, хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлууд, энэ бүгд өнөөдөр төлөвлөгөөт хяналт чадгалттай, өргөдөл гомдлын хяналт чадгалттай, төлөвлөгөөт бус хяналт чадгалттай байхад шалгалтыг аргадаад өмүүлээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр зэрэг бид төлөвлөгөөт хяналт чадгалт 3 жил хийхгүй гэж зарлчаар зэрэг тэр улсууд ямар сэтгэхүйтэй энэ үйл ажиллагааг чинь эрхэлх юм бэ? Тэгэхээр хэдүүлээ ярьж байгаа юм аа бол зөв зохицуулах тэр гарц гаргалгаагаа зөв болж харж хийх ёстой. Би бол тэр төрийн бүтээмж нэмэгдүүлэх, хөгжлийг хязгаарлаад байгаа зүйлсийг багасгах, оновчтой зөв боловсронгуй болгох энэ чиглэл дээр бол та бүгдийн оруулж ирж байгаа сандыг 100% дэмжиж байна. Гэхдээ бид хэдийн үг онохгүй байна. Энэ үнийг засах ёстой хэдүүлээ. Ийм байдлаар бүхэл бүтэн үндэстний нийгмийн сэтгэл зүйг бэлдэнэ гэж байхгүй. Байхгүй. Тийм учраас энэ болохгүй. Барс рунгийн баасан дорч мэрэгжлийн хэлтийн ерхий газрын дарга Бачаргал гишүүний асуултанд хариулъя. За, Бачаргал гишүүний асуултанд хариулъя. За, зарим төрлийн төрийн хяналт чадлтыг зогсоох тухай гэж хуулийн нэр бол юм байгаа. А гэхдээ энийг бол би энэ төрөөс хяналт чадлт хийж байгаа энэ олон төрлийн хяналт байгаа. Энийний нэг төрлийн бол багасгах одоо төлөвлөгөө хяналт чадлтын төр зогсоож байна гэж ойлгож байгаа. Гэхдээ энэ хяналт чадлт зогсноор ерөөсөө ямар ч хяналтгүй болчих гэдэг ойлголт бол Бачаргал гишүүнд байхгүй байгаа юм л та. Бид нэр энэ хүрээндээ бизнес эрхлэгчтэй өвшөө нэг үлийн үүргэжүүлээ. Ер нь маш олон хуулиуд дээр бизнес эрхлэгчд буюу аж ахуй эрхлэгчд маань дотоод хяналт гэдэг зүйл байдаг. Энэ хяналт бол одоо ерөөсөө өнгөрсөн жилүүдийн хугацаанд хаягдцсан. Жишээ нь хүнсний аюулгүй байдлын тухай хууль байна. Хүнсний аюулгүй байдлын тухай хуулиар аж ахуй нэгж байгуулгын дотоод хяналт гэж зүйл байгаа. Тэгэхээр энэ ажил олгогч нь үйлдвэрлэлийн цех, тасаг, хэсэг, ажлын байр, бүрт хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тухай хууль тогтоомж, нийтлэг шаардлага, стандартын хэрэгжилт, ажлын байрны дах эрсдлийн үнэлгээний дагуу авагдсан арга хэмжээний биелэлтэд дотоод хяналт тавина гэж байгаа. Тэгэхээр бид нэр энэ төлгөө хяналт чадлтаа зогсоогоод аж ахуй нэгжтэйгээ илүү зөвлөн туслаад та бүхэн энэ одоо хуулийн заалтынхаа өрөөнд илүү одоо
тийм үүргөө ухамсартаач. Эннийхээ дагуу дотоод хяналтаа илүү сайжруулаач. А энэ хяналтаа хэрэв муу их юм бол эргэд өргөдөх гомдол гаргуул. Эсвэл шүглүүлэх юм бол одоо ноцтой асуулгаараа шүглүүлэх юм бол төрийн хян шалгалт орно. Гагцын төрийн хян шалгалт бол заавал билэгдэх. Та бүхнийхээ энэ хариуцлагаа биелүүлээгүй юм чинь төрийн хян шалгалт илүү үүрэг хариуцлагатай хатуу байна шүү гэдэг зүйлүүд дээр л одоо ер нь төрийн хян шалгалтыг хандлахыг одоо ажлын чиглэлээ одоо өөрчлөё. Бид нэр өшөө өөр одоо олон нийгэм болон мэдээллийн технологиод байгаа энэ төрийн хян шалгалт гэдэг зүйлийг мэрэгжлийн болгоё. Мэрэгжил арга зүй зөвлөгөө өгдөг болгоё. Зөвлөн тусдаг болгоё. Хамгийн гол нь аль бизнес эрхлэгчтэйгээ хамтарч ажилладаг болгоё. Өрчин сэргийлдэг болгоё. Энэ чиглэл рүү л явъя гэж байгаа. Тэрнээс энэ төлөвлөгөө хян шалгалт зогссноор бүгд мэрэгжлийн хян шалгалт байгуулгын ажил бол зогссогдно гэдэг бол ойлголт бол байхгүй гэдгийг хэлье. За жижигний бачаалал гүшүүн тодруулж суй нэг минут. Тэгэхээр зогсооно гэж ярьсанд орвол хэдүүлээ 3 жил тутамд төлөвлөгөөт хяналт байхаар хуульчлие. Наа төлөвлөгөөт хяналтаа хийх аргачлал графикаа та нар өөрсдөө баталж байгаа. Дээр нь тэр төрийн олон чигүүрэгтэй байгууллагууд нэг байгууллага дээр давхцаж очиулахгүй байх арга замаа та нар төлөвлөгөөгөөр тодтох ёстой. Ингиж хийя. Нийгмийг мараалгүй болгоод яах вэ хэдүүлээ. Өнөө нуухыг авахгүй нүдийн сохсно гэхчээр асуудал тандамгүй байна. Аль болохоор хідүүлэн бас нэг зөв мараалтай, зөв гаргалгаатай иргэдэд бид эрүүл аюулгүй орчинд бас нэг баталгаатай хэрэглээтэй байлгах талаас нь анхаарах ёстой. Бизнесээ дэмжилгүй яах вэ? Гэхдээ бид энэ 3 сая 400 мянган хүний аюулгүй байдлыг хангасан төрийн бодлого явах ёстой. Энэ нь өөрөө магадчгүй анхдагч үзэл баримтлал нь Зааг хэллээ. Чимдэй хурл баатар гшүү. Алга байна. Цэдэн домын